би санаж байна 2012 оны сонгуулийн өмнө бол залуу.com гэдэг нэг сайн сайт байсан. Тэг олон уншигчтай, олон дагалтчтай. Энэ хаас штэ. Нэг сэтгүүч одоо тэр оюун гэрэл гэж байгаа штэ. Нөгөө нэг чухал сегментийн оюун гэрэл өөдөрс нь тавьж байгаа хаас. Одоо тэр юмхтэй бол мэтэжлэл холбооны ерөнхийлөгч Монгол Ардын намын одоо юу гэдэг зүтгэлтэн болсон явж байгаа те. Яг ийм маягаар ингээд ийм яг тэг тухайн үедээ тэр дэлгэр дэлгэр гэдээ ийдсэн болох тэр яг өнөө тайлан сэтгүүч биш байсан байхгүй. Тэр бол одоо өөр эдийн засгийн чиглэлийн хүн те. Тэгээд тэр хүн бол айгу хаалгаад ингээд дуу үлдсэн. Харин өнөрөө бол арай өөр. Тэр хүн би бас энэ санал гэж өнөрөө бол дэндүүх хүчтэй, дэндүүх нөлөөтэй болсон. Өнөөдөр бол одоо улс төрчдөл энэ таалагдахгүй шүү дээ. Нэг хүн маш хүчтэй, маш нөлөөтэй болж таалагдахгүй. Тэгэд яг энэ одоо энэ их нөлөөтэй хүчтэй болж байгаа нь юу гэхээр бол ард олон одоо олон түмэн мэдхгүй одоо мэдхгүй зүйлийг мэдчих гээд байгаа байхгүй. Тэгээд дараад нь бол одоо улс төрийн сонголтод нөлөөчих магадaltaй гэж хараад байгаа. Тэгээд яг ийм ийм байдлууд бол нөлөөлөд одоо энэ одоо энэ жижигхэн жидкэн одоо тэр одоо гадуур гэрээр нь байлгаад байцаад энэ одоо асуудыг шийдчих болох юм бий. Заавал хорих тий одоо хүч хэрэглэх буулгаж авах гэсэн юм зорилго агуулж шв. Тэр ийм улс төрийн зорилго анжир би өөрөө бас телевиз телевизийг бас удирдах байхдаа бас 2012 оны сонгуулиар бас яг ингээл эрх хөрөгчдийн машинд мөргөлдчихсэн байхгүй. Маш хүнд. Энэ машин бол ерөөсөө ингээд өмнөх бүхэн машинддаг байхгүй ерөөс бүгдийн машинд нь таарс бүгдийг. Яагаад бол одоо нийгэм маань өөрөө утсан бэхтэр юм шв. Ерөнхийдөө ийм олон намын одоо улс төрийн одоо бүлэглэл эдийн засгийн бүлэглэл нийлцсэн юм синтетик нийгэм болсон байхгүй. Нээ одоо Монголын нийгэм өөрөө. Тэгээ энэ нийгэм өөрөө одоо бид хам тогтолцоо нь хамгийн аюултай тогтолцоо нь орсон гэдэг энэ одоо бидний социализм капитализм гэдэг шинэ бол одоо тийм клиентелизм буюу юм захиалгын нийгэм гэдэг бий болсон гэж байна. Захиалгын нийгэм. Тэгээ захиалгын нийгэмд юу болдгоо гэхээр бол ерөөсөө өөрийнхөө хүслээр өөрийнхөө дураар юм айдаг. Эрх хөрөгч. Бүгдийг захиалчдаг. Одоо тэгэхээр би бас одоо хонглын одоо шүүгч нар арилгаагүй юм болуулааж бодож байгаа байхгүй тий Тэр шүүгч нар бас байгаа юм шиг байна тий Тэгэхээр тэр энэ би бас эргэлзэж байгаа тэгэхээр одоо тийм байхгүй бол энэ өөр асуудалд өөрөөр хандах хэрэгтэй тэгэ Тэр хүмүүс орсон хэлж байгаа тэгэхээр шүүгч нар бас ингээ хараад ус байдал хангахтаагүй тий Тэгэхээр улс орон байна өөрөө ямар нөхцөл байдалд орчонд одоо ийм барангуулын систем айгу тийм тогтсон ийм захиалгад юунд орцсон тэгээд энэ сэтгүүчдийг одоо хавчиж боолсон одоо сэтгүүчний ажиллах нөхцөлийг одоо бүрэн боомлсон яг ийм үүнд байгаа байхгүй. Тэгэхээр би одоо юу ч хараад байна гэхээр Монголын хэвлэл мэдээллийг одоо буурчлах гэж оролж байгаа байхгүй. Буурчлах гэж оролдож байгаа. Маш олон хууль, маш олон одоо журам тий одоо энэ одоо холбоотой ковидын дуусаг өнгө гэдэг чинь яг тэнтэй адил. Маш олон сэтгүүч дуудагдсан, маш олон сэтгүүчний хэвлэл хаагдсан, маш олон удаа хаагдчихсан шүү дээ. Энэ уулданд одоо өнөөдөрт адил хүчээ авч байгаагүй байхгүй. Тэгээ би бас өнөөдөр ингээ хүчээ авч байгаа нь өнөрөөтэй холбоотой тий өнөрөө хүчтэй болсон. Тэгэхээр би зөв юу гэж хэлэх гээд нэг тэр яг ийм нөхцөлт бол бид нар өнөрөөг бол ганцаар нь өрсөн орчих болохгүй тий. Тэр энэ дэр бол сэтгүүлч бүгд нэгдэх ёстой. За сэтгүүлч нэгдэхээс гадна энэ чи маш олон хүч төрж байгаа нь сайн мэддэгтэй олон хүч бүгд бас байлгах хэрэгтэй татан авах хэрэгтэй. Маш том хуулийн фермүүд бүгд та өөдөө татчих авах ёстой. А дээр нь одоо манай Монголын одоо сэтгүүлч төрч 3000 4000 сэтгүүлчтэй харамт гэж байгаа шүү дээ. Тэгээ манай Монголын одоо ингээд телевизийн холбоо гэж байгаа. Энэ байгуулга байгаа. Яг хэдийгээр энэ байгуулгын дийлэнх нь одоо улс төрчдийн мэдлэлт байдаг одоо тийм сул талтай тий. За Монголын улс одоо олон нийтийн телевизгээр энэ бол одоо төрч өдрөг улс төрчдийн мэдлэлт байдаг. Тийм боловч гэдэг бид нар одоо тэр холбоог нь татан авах хэрэгтэй. Сонны холбоог нь татан авах хэрэгтэй. Өдөртний сонны холбоог. Сайтын холбоо тий ингээд маш олон болох холбоод биш үү? Энэ холбоодуудыг бүгд нийлүүлээд энэ хуульчтай хамтраад энэ төрөмсөн болоод татмуулаад одоо ингэж иргэдийн дэмжлэгтээ оролцоод орох төр энэ олон хуулийг өөрчлөх юм бол манай өнөөдөр Монголын одоо сэтгүүлч зүг цаашаа бол ингэж буурсагданаа тий Тэгэхээр дараа дараад маш олон сэтгүүлчдээ байрч хойход бод бэлэн байгаа яг ийм харагдж байгаа байхгүй Тэгэхээр бид тэр энийг өмнөхөр сайжруулах хэрэгтэй энэ ажлыг бид одоо бодож байгаа манай Монголын сэтгүүлч нэгдсэн юм бол манлай альж оролж оролцох хэрэгтэй биз олон жилийн өмнө хэлж байгаа. Тэгээ дахиад хэлж байгаа тийм. Тэгээ манай хөргөлмөн андар зинг явж. Тэгээ би энийг бас хийгээсээ сүсэж байна. Аа би бол хэнийг өнөрөө бол өгч бодож байгаа нэгтэр бол өнөрөө бол одоо энэ дэ тууштай байгаасаа тийм. За тэдний одоо янз бүрийн одоо тийм хүчрхийлэлд одоо автахгүй байх хэрэгтэй тийм. Тэгээ одоо энэ босоо байх хэрэгтэй. Тэгжээд бид нар бас нийгмийг өөрчлөн. За сэтгүүлчд угаасаа юу шүү дээ. Мэдээж хэрэг энгийн иргэдээс бол тийм илүү даавуу ирэх байхгүй ч гэсэн
сэтгүүлчд өөрөө маш чухал нөлөөтэй хүмүүс. Нэгэнт ягаад бол энэ бол одоо ард иргэдийг шийдвэр гаргахад нөлөөж идэх хүмүүс. Өөрийнхөө мэдээ мэдээлэлээр нэвтрүүлгээ яриа тэ. Тэгэхээр энэ талаас бол сэтгүүлчнэр бол одоо онцгой мэдрэгчтэй хүмүүс үзэгддэг байхгүй. Тэгэхээр энэ талаас бас яа тэгээд би бас өнөрөө бас өнөөдөр энэ дэмжиж ирлээ тэ. Тэг өнөрөө бас хатуугаасаа биеж ам хоолгаасаа тэгээд хамт байна. Ерөөсөө ганцаар нь орчих болохгүй гэж хэлээд тэгэхээр яг би бол энэ ягаад хэлж байгаа нэгтэр ТВС-ийг бас удирч байгаа ийм асууд маш тулгардаг ус байхгүй. Цагдаа дуудаад ирэхгүй бол ерөөсөө 20 за очихдоо шууд ялдах тоо. Яг ийм л байдیں۔ Тэгэхээр би бол сонгуул орчих байгаа юм байна. Энэ улс төрчдөө эрх мэдлийн алдахыг хүсэхгүй байгаа юм жоод чинь. Тэгэхээр энэ эрх мэдэл гэдэг бол амархан шүү дээ. Маргааш байхгүй болно. Тэ? Маргааш байхгүй болдог байхгүй. Тэгэхээр эрх мэдэлтэй хүмүүс яах ёстой вэ гэхээр бол эрх мэдэлтэй байгаа үедээ маргааш сайжрахны бэлтгэх ёстой байхгүй. Тэр өнөөдрийн одоо улсын их хурлын засгийн газрын гишүүд маргаашийн суудлууд дээр байна гэсэн ямар ч баталгаа байхгүй шүү. Маргааш дээр дахиад хүний эрх асуудал яриад иж магадгүй байхгүй. Би заримдаа боддог шүү манай ингээд алтан үеиг ерөнхий сайд ингээд гомдол тавиал тэ. Ингээд тав том удаа засгийн газрын гишүүдсэн сай гомдол тавиад би их гонигтай байд. Тухайн үедээ эрх барьж байгаа үедээ тэр үгүүдийг хийчихгүй яасан юм бэ шүү.